Ануу дээр маань яг одоо орж ирж байна. Машиндаас шууд суулгах. Ануу дээрээ. Сайн уу? Ороод ирээрээ. Зя. За сайн уу? Өдрийн минь. За гадаг хүүтэн байна уу? За чамд зориулж нэг мэндчилгээ ирсэн. Аа за. Нийс гэж бодож байна. Манай залуунаас л. Чи манай блогийн нэвтрүүлгээр нь үзчихсэн үү? Мэндчилгээ Хайлт харж ирсэн. хальт харж ирсэн үү? За. За тэгэлгүй яах вэ? Найз залуугаас нь мэндчилгээ ирсэн. Тэгээд одоо хаана байгаа илээ найз залуу? Австрал. Хоёлаа найз залуутайгаа уулзахгүй хэр утсан гэлээ? Одоо нэг 2 2 сар л сар гарan болов. Сар гарan. Гэтэ яг тэндээс нь ирсэн юм байна тийм ээ. Ирсэн. За Австрали улсаас хайртай найз залуу нь за манай Кюн цэцгийн хамт олон бас чамд зориулаад энэхүү гоё цэцгийн баглааг бас боосон юм шүү. За баярлалаа. За тэгээд найз залуугаа санаж гин үү яаж юм? Санж гин үү? Амар санж байгаа. За найз залуу нь одоо хизээ ирэх вэ ер нь? Одоо бараг ойрт ирэхгүй хаа. Ер нь ирэхгүй хаа. Ойрын хугацаанд ирэхгүй хаа. Аха. За тэгээд найз залуу нь чамд зориулаад нэгэн гоё захиаг илгээсэн. Тэгээд би бичсэн захиаг нь бас чамд уламжилж уншиж өгье. Чи сонсоход бэлэн байна уу? За. За ингэсэн байна. Хайртай найз охин Ануу дэрта Австрали улсаас төлгөө мэдчилж байна. Чамдаа гэгэн хайрын баярын мэндийг хүргье гэсэн байна. Аа ингэсэн байна. Сайн байна уу миний хайр? Чамдаа анх удаа цагтл бичин суунаа. Алс хол Австрали улсаас хөөрхөн чамайгаа ботон ботон энэхүү цагтлыг бичиж суuna. Би яг л чамд кино шиг дурлсан. Энийг үгээр хэлж, үзгээр бичиж үнэхээр чадахгүй байна. Би анх удаага хүнд гүн гүнзгий дурлаж үтсэн. Тэр хүний маань нэрийг Ануу дээр гэдэг юм. Чи бол миний амьдралд гэрэл, гэгээ, хайр ийм байдаг юм уу? Хайр ийм хүчтэй юм уу гих бүх нөхцөлийг надад өгсөн. Би одоо энд хийх зүйлээ бүгдийг нь хийгээд хайртай чамдаа хурдан очихыг хүсэж байна. Чамаагаа би заавал эхнэрээ болгоод энэ урт замыг хамтдаа хоёулаа туулнаа. Би энийг сэтгэл зүрхэндээ амласан байгаа. Харин энэ цагтлын дараа миний хайртай эмэгтэйгээс асуугаад өгөөрэй гэсэн байна. За тэгээд нэгэн шүлгийг бас явуулжээ. Зөвхөн чамдаа. Хайрт минь. Би зөвхөн хайрыг таамаглаж байсан юм байна. Ширтээд л баймаар тийм их баясал минь. Тэврээд л баймаар ийм их халуун уярал минь. Яаран очмоор мөн чих дурлал минь үүрд хамт чамтай л байхад болохоор тийм дүүрэн хайр минь. Зүрхнээсээ салгаж чадахгүй эд эс минь. Заяагаа холдуулмааргүй ам амьдрал минь. Хайрт минь. Тайтгарал минь. Хөтлөөд хамт ялхаачтэй. Чамтай хамт юу ч туулахад би бэлэн байна. Хайж яваагүй хэрнээ хайгаад ч оломгүй эрдэн минь дээ гэсэн байна. За яг одоо найз залуу нь бас үзээд байж байгаа. Дэлгөөндөө хандаж асуултанд нь хариулвал. Юу? Дэмэр салгамдаад. Ингэж гэж бодог болохоор Аха. юм. Бодохгүй хурдан очноо л гэж. Араас нь хурдан очно. Аа очих төлөвлөгөөтэй байгаа юм ер нь. Аха. Мм. Тэнд одоо төлгөө маань сурж байгаа тийм ээ. Тийм. Тэгээ араас нь очиж сурнаа гэсэн Харин. бодолтой. Мгм. За, за тэгвэл их чинь ингээд дэлгөөнийх нь маш гоё хайрын цагтлыг дэмжиж Баярлалаа. байна. За өөр хэлэх үг байна уу? Зөндөө хайртай шүү. Нуудахгүй л цнаа. За ингээд та хоёрынхоо уртаас урт замд их чинь бас маш гоё аз жаргалыг хүсье. Тэгээд зөндөө гоё хүсэж тэмүүлж маш гоё хайрыг бүтээгээд хоёлаа хамтдаа энэ орчлон бас хамтдаа туулаарэ гэж өрөөе. За баярлалаа. Маш их баярлалаа. За баярлалаа. Баяртай. За.